бас оюутлын гэрэн дээр хоёр талаас нь суугаад бас нэг улс орны хоёр хэсэгт нийцүүлээд өөрчилж болсон юм чинь. Тэгээ энэ дээрээ бас цаашдаа ийм байдлаар явж яаралтай энэ нөгөө талдаа ашигтай бидэнд ашиггүй байгаа гэрээг өөрчлөх тал дээр бол шуурхай цаг хугацаа алдахгүй ажиллах хэрэгтэй байгаа. Хоёртгүй л хууль хяналтын байгууллагатай бас яаралтай хамтарч ажиллаж энэ хулгай хийсэн хүмүүсийн нэршийг зарлах ийм шаарлалтаа одоо гадаа шигсаллын одоо хамгийн ихний шаардлага бол энэ л уучлалт юм чинь. Энийн дүргэн нэрийг нь одоо зарлж хэлэх хэрэгтэй байна. Энэ улс ууч одоо өвлийн дүн хөтнөр хичнээн хоног ингээд зогсох юм. За тэгээд ер нь цаашдаа бол энэ компаниг нээлттэй болохгүй болохгүй болсон. Бас өмнө говьт хэдэн жил ажиллаж байсан. Энэ гурван уурхай харахад бол ер нь тодорхой л харагддаг шттэ. 100% төрийн өмчт манай Эрдэс 5 толгой компани бол бүх юм нь хаагдмал, орон нутгатай хамтарч ажилладаг, удирдлага нь боссоо, улс төрийн нөлөөтэй. Тэгэл одоо хамгийн хулгай гарсан, хамгийн бүх бүтэхгүй юмнууд нь энэ 100% төрийн өмчт. Дараа нь 51% орон нутгийн өмчтэй компанидэр одоо тэгэл юуны мөрөгцгийн асуудал гэл одоо янз янзын асуудлууд одоо юуч гарч ирэх юм, бэт очоод ажиллаж байгаа. Тэгээ дараа нь бэтийг одоо бас манай энэ төр хороогоороо ажлын бас л сонсох хэрэгтэй болно. Ингээл асуудал бас яригдчихэл байна. Гуравтх нь бол хувийн хөвшил 100%. Тэгээ нээлттэй компани болсон. Энерги ресурс гээд өнөөдөр хулгай яригдчих байгаа малга орон нутгатай одоо хамгийн сайн хамтарч ажиллаж байна. Цогцсийн суманд ажилчдынхаа одоо орон байрны асуудлыг нь шийдтсэн. Өчнөө олон асуудлууд шийдээд ингээ орон нутгатай хамтарч ажиллаад ажилчдынхаа нэлээд ихэнх хувийн өмнө говь иргэдээс одоо аваад ингээд явж байгаа учраас тодорхой амьдрал дээр одоо харагдж байгаа учраас цаашдаа Эрдэнэс 5 толгой компаниг нээлттэй болох асуудлыг бол цаашдаа ярихгүй бол одоо болохгүй болсон байна гэж одоо хэлэхэр байна. Тэгээд маш олон одоо нууц зүйлүүд байгаа. Тэгээд эдгэрийг бүгдийг нь одоо ил болох хэрэгтэй. Энэ хөрс суултын гэрээ бид нар одоо нүүрсний гэрээгээд сая ярьж байна. Одоо хөнгөлттэй үнээр дискаунт өгөө зарцсан барьцсан зөндөл юм ба. Хөрс суултан дээр бас яг ийм юмнууд байх. Хөрс суултыг одоо бас өндөр үнээр одоо эсрэг гэрээ өндөр үнээр нүүрсээ болохоор бага үнээр өгцөн. Хөрс суултаа болохоор өндөр үнээр ингээ гэрээ байгуулад маш олон одоо тэр ум их 80 төгрөгийн ийм гэрээ хэлцэл хийгээ хичнээн жил одоо монополь явцсан. Тэгээд сонгон шалруулалтгүй шууд одоо гэрээ өчнөө байгуулсан. Өчнөө одоо чанарын шаардлага анхахгүй бараа бүтээгдэхүүн сонгон шалруулалтгүй нийлүүлээд автсан. Ямар ч чадварг Улаанбаатар хотод шахааны баахан хүмүүс автсан. Ийм одоо бүтэхгүй юмнууд л аль л одоо бүтэхгүй моо муухай юмнууд л одоо байна. Тийм учраас бит маань би бол ховдоо 10 сарын 26-наас хойш бас бит очиод маш сайн ажиллаж байгаа олон зүйлүүд тодорхой болж байгаа гэж ойлгож байгаа. Бас зөв чиглүүлээд удирдах, зөв зохион байгуулалтанд оруулаад ингээд явах юм бол бас энэ чинь одоо маш том орд байгаа. Энэ орд үндсэндээ өгж бас монголчуудын амьдрал өөдлөх юм одоо боломж байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээр одоо цаашдаа бас олон зүйлүүдийг бодож ажиллах нь зүйтэй баха. Орон нутгатайгаа одоо нэгэнтийн Өмнөговь аймгийн нутагт бас үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр нутаг бас газар шороноос нь одоо олборлт хийж байгаа. Байгаль орчныг бохирдуулж байгаа. Малчт нь бэлчээргүй болж байгаа. Уух усгүй болж байгаа. Цогцсийн суманд одоо хоёр малчин худаг дээр муудалцаад нэг нь гэрлөө өгөөж чаа нөгөөхөө буудцсан. Тим зүйл бааш малаа услах гээд одоо ус байхгүй. Тэгтэл одоо энэ загийн усыг сорч явна л гин. Баячуул хуулдур дулааны цахилгаан станцд оруулна л гэн хинээс асуусан. Орон нутгийн тэр иргэдийн хурл, тэр багийн одоо иргэдээс асуусан юм уу? Ярьсан юм уу? Төслөө танилцуулсан юм уу? Цагаан цаваас авна л гэж энэ дорн говийн гишүүн мэдхгүй. Цагийн уснаас авна л гэж энэ өмнө говийн гишүүн мэдхгүй. Тэг энэ төсөл чинь хэрэгжээ цааш явах гэхлээр Эрдэнэ өрөө энэ шиг асуудлууд гарч ирвэл яах юм? Өчнөө хөрөнгө зарцсан байдаг. Ингээд үнгүүтүүл яах? Улсын энэ төрийн одоо маш хөрөнгө гэврэн таран болов яах энэ төсөл гацуул яах ингээд ийм одоо бүтэхгүй маш одоо олон зүйлүүд байгаад байгаа маа. Тэн дээр одоо танай баг одоо маш сайн одоо ажиллах хэрэгтэй. Нутаг орныхон өдөртлгүүдтэй уулздаг байх хэрэгтэй. Санаа оноогоо сольждаг байх хэрэгтэй. Юу их ч байгаа юм а ярьдаг байх хэрэгтэй. Төслөө танилцуулдаг байх хэрэгтэй. Тайлгаа тавьдаг байх хэрэгтэй.
За. За гүшүүд асуулт асууж хариулт авдаг.